Тэмүү. Амар минь дээ. Зүйтэй. За, тэмүү. Би болгоё. Зүйтэй. За. Дэлгэн байна. Тичээгч. Амар минь дүү тижээ хэм байна. Зүйтэй. Амар минь дүү. Захир. За. Тийм ээ. Амар минь дүү. Би болгоё. Захир минь ээ. Тийм үү. Зүйтэй. Би болгоё. Чиний байх юм анчин. Билэн байна. Амар минь дүү. За. Тэмүү. Анчин. Захир. Би болгоё. Барилга чин. Амар минь дүү. Анчин. За. Бэлэн байна. Тижээгч юм ээ. Анчин. Бэлэн байна. Би болгоё. Захир. Мотчин. Тийм үү? Анчин. Бэлэн байна. Амар минь дүү. Анчин. Тийм үү? Зүйтэй. Би болгоё. Тийм үү? Анчин. Амар минь дүү. Амар минь дүү. Би болгоё. Захир хэн дэжээ. Захир. Амар минь дүү. За. Барилга чин. Загас чин. Захир. Тийм ээ. Тийм үү. Мот чин. Амар минь дүү. Мот чин. Тийм үү. Тижээг чихэн байна. Захир тижээг чихэн байна. Тижээг. Амар минь дүү. Тийм ээ. Тийм үү. Зүйтэй. Би болгоё. Барилга чин. Билэн байна. Тийм ээ. Мод чин. Захир. Мод чин. Мод чин. Захир анхын тижээг. Thank you.
хийм үү? Хичээ, хичээ, хич. Хийм үү? Модчин. Амар минь дүү, би болгоё. Захар бидэн байна. Хичээ, хичээ, хич. Амар минь дүү. Барилгачин. Хийм үү? Билэн байна. Зүйтэй. Барилгачин. Загасчин. Захар. Модчин. Уурхачин. Амар минь дүү. Уурхачин. Бидэн байна. Тижээгч. Модчин. Амар минь дүү. Уурхачин. Тиму модчин. За за. Тиму бидэн байна. Захир амар минь дүү. Уурхачин. Уурхачин. Захир зүйтэй. Барилгачин. Би бол хоёр. Барилгачин. За за. Барилгачин. Амар минь бай. Барилгачин. Зүйтэй. За за. Барилгачин. Би бол хоёр. Барилгачин. Зүйтэй. Тиму амар минь дүү. Барилгачин бидэн байна. Захир барилгачин, барилгачин. Барилгачин, модчин. Бэлэн байна. Би болгоё. Барилгачин, загасчин. Захир барилгачин, загасчин. Би болгоё. За за. Барилгачин, зүйтэй. Амар минь дүү. Тийм үү, би болгоё. Барилгачин, барилгачин, барилгачин. Тийм үү, барилгачин, бэлэн байна. Би болгоё. Барилгачин, тийм ээ. Зүйтэй. Модчин, амар минь дүү. Тийм үү, модчин. Захир, би болгоё. За, за. Бэлэн байна. Би болгоё. Бэлэн байна. Захир зүйтэй. Модчин. Тийм үү, зүйтэй. Модчин. Амар минь дүү. Тийм ээ. Тийм үү. За за. Барилгачин. Чин. Бидэн байна. Захир. Барилгачин. Чин. Амар минь дүү. Барилгачин. Захир. Барилгачин. Амар минь дүү. Бидэн байна. Загасчин. Бидэн байна. За за. Би болгоё. Захир. За за. Барилгачин. Барилгачин. Амар минь. Барилгачин.
Тийм үү? Амар мэд бай. Барилга чин. Тийм үү? Барилга чин. Барилга чин. Захир. Захир. Барилга чин. Амр мэдэл. Захир. Барилга чин. Тийм байна, би бол гоё. Мод ч юм барьж байна. Амар мен дүү те барилга чин. Захир тийм үү? Барилга чин. Бэлэн байна. Барилга чин. Амар мен дүү чин. За. Бидэн байна. Амар мэнд үү? Барилга чин. Бидэн байна. Анчин. Загас чин, мод чин. Билэн байна. Захир. Захир. Тийм амар мэнд үү? Анчин. Бидэн байна. Барилга чин. Амар мэнд үү? Барилга чин. Тийм үү? Тийм үү? Би болгоё. Барилга чин. Бидэн байна. Бидэн байна. Чин.
Бацаа. Захир. Бидэн байна. Би болгоё. Тийм ээ. Би болгоё. Захир. Тийм үү? Мотчин. Захир. Бидэн байна. За. Захир зүйл уурхачин амар зүйл бидэн батчин тийм үү за болгоё. Бидэн батчин амар миндүү захир амчин тийм үү за барилгачин барилгачин за би болгоё. За. Барилгачин. Барилгачин. Тийм үү? Тийм ээ. Барилгачин. Амар миндүү. Барилгачин. Барилгачин. Захир. Би болгоё. За. Амар миндүү байна. Зүйтэй. Тийм үү? Амар миндүү болгоё. За. Захир тийм ээ. Бидэн байна. За. Амар миндүү болгоё. Захир тийм. Тийм үү болгоё. Мотчин амтэн дэжээ. Амар мэндүү. Барилгачин, барилгачин. Бэлэн байна. Барилгачин, барилгачин. Тийм үү. Барилгачин. Амар мэдээ. Захир. За. Бидгүй ари мэ. Тийм үү. Амар мэдээ. Тийм үү. Тийм үү. Амар мэдээ. Тийм үү. Захир мотчин. Зүйтэй. Захир. Барилгачин. Амар мэдээ. Мотчин. Бидэн байна. Амар мэндүү. Барилгачин. Амар мэндүү. Тийм үү болгоё. Тийм ээ. Мотчин. Захир. Тийм ээ. Тийм үү. Би болгоё. Зүйтэй мэ. Би болгоё. За. Амар мэндүү. Барилгачин. Барилгачин. Тийм үү? Барилгачин. Захир. Барилгачин. Уурхачин. Тийм үү? Барилгачин. Захир. Барилгачин. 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 Бидэн байна. Би болгоё. Барилгачин. Тийм үү?
Захир би болгоё. За за. Тийм үү. Бидэн бай болгоё. Амар минь зүйтэй. Бидэн бай. Тийм үү. Амар минь зүйтэй. Би болгоё. За за. За зүйтэй. Тийм үү. Итгээ үсгэй. Шаар сонс. Амар минь мод шатын байхгүй. Барилгчин амар мэндүү барилгчин бэлэн бай чидэй чүн мэдчин амар мэндүү амар мэндүү захир бэлэн бай Тиму. Барилгчин. Амар мэндүү. Захир. Барилгчин. Амар мэндүү. Кичээч. Тийм үү, барилгчин. Бидэн байна, Захир. Тийм үү, би болгоё. Захир. Тийм ээ. Амар мэндүү. Барилгчин. Амар мэндүү. Бидэн байна. Захир. Амар мэндүү. Барилгчин амар мэндүү. Би болгоё. Амар мэндүү. Захир гач нь итгэвч. Тийм үү хач. Тийм үү. Бидэн батчин. Тийм үү. Барилгчин мотчин. Амар мэндүү. Захир уур хачин. Би болгоё. Бидэн байна. Барилгчин. Бидэн байна. Уур хачин. Захир барилгчин. Амар мэндүү. Тийм үү. Амар мэндүү. Бидэн байна. Барилгчин. Барилгчин. Захир болгоё. Захир. Барилгчин. Барилгчин. Бидэн байна. Захир. Амар мэндүү. Барилгчин. Тийм үү болгоё. Захир. Тийм үү. Барилгчин. Барилгчин. Бидэн байна. Барилгчин. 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 Амар мэндүү. Тийм үү. Амар мэндүү. Захир минь. Тийм үү? Бидэн бай. Амар мэндүү. Ботчин. Тийм үү? За, барилгчин. Захир болгоё. Тийм үү? Амар мэндүү. За, барилгчин. Бидэн бай. За, за. Тийм үү, зүйтэй. Барилгчин. Би болгоё. За, за. Захир болгоё. Захир, бидэн байна. Барилгчин. Захир. Амар мэндүү. Барилгчин. Барилгчин. Бидэн байна. Итгэвч.
амар минь барилгч би болгоё. Бидэлж бидэн байна. Барилгч захир барилгч тийм үү? Барилгч Барилгчин. Амар минь дөө. Тийм үү? Амар минь дөө. Би болгоо. Амар минь дөө. Хачин. Захир. Тийм ээ. Барилгчин. Бидэн байна. За. Зүйл тийм ээ. Амар минь зүйтэй уухачин. Уухачин. Захир. Модчин. За. Барилгчин. За. Тийм би болгоё. Барилгчин. Бидэн байна. Захир. Модчин. Билэн байна. Засварчин. Засварчин. Болгоослой. Амар минь дөө. Билэн байна. Модчин. Амар минь дөө. Барилгчин. Засварчин. Тимо. Мэндүү амтэн гэж бэлэн байна. Модчин. Бэлэн байна. Барилгчин. Модчин. Амар мэндүү. Би болгоё. Тийм ээ. Барилгчин. Захир. Зүйтэй. Уухачин. Амар минь дөө. Амтэн тэжээ. Тийм үү. Амар минь дөө. Барилгчин. Модчин. Тийм үү. Бидэн байна. Модчин. Захир барилгчин байна. Тийм үү? Амар минь дөө. Барилгчин. Барилгчин. Бидэн байна. Барилгчин.
Бидэн байна. Захир. Барилах чинь, барилах чинь, барилах чинь, барилах чинь, барилах чинь, барилах чинь. Тийм үү? Тийм ээ. Мод чинь. Захир үүтэ. Амар мэндүү. Тийм үү? За за. Барилах чинь. Сойрхи. Битэн байна. Захир. Тийм үү? Зүг тийм ээ. Захир. Зүйтэй. Барилах чинь. Битэн байна. Битэн байна. Би болгоё. Уурхай чинь. Тийм үүтэй. Барилах чинь. Тийм үү? Барилах чинь. Амар мэндүү. Барилах чинь. Амар мэндүү. Амар мэндүү. Тийм үү мэ. Барилах чинь. Захир. Мод чинь. Битэн байна. Имэн дой. Барилах чинь. Загас чинь. Тийм үү? Захираца. Барилах чинь. Амар мэндүү. Барилах чинь. Захир. Уурхай чинь. Тийм үү? Битэн байна. Би болгоё.